За сайн бацхан уу? Олон байна. За өнөөдрийн мэргэний шат бол хэнийг сонгох вэ гэсэн юм мэрэг байгаа. Хоёр хүний алиг нь сонгох мэдэхгүй байгаа хүмүүс байвал энэ бичлэгийг үзээрэй гэж бодож байна. За миний энэ сувг бол мэдээж бол сонжоо хөнгөн маягийн те мэрэг тоглоом маягаар бол миний энэ шанэлэг бол үзэж байгаа гэж бодож байна. Та өөрийнхөө те эцсийн өөрийнхөө амьдралынхаа асуудлыг эцсийн шийдэг бол та өөрөө мэдэж сайн бодож байж те гаргаж агараа энэ мэрэг дээр ийм гарсан гэдээ бол заавал тэгнэ гэсэн ямар ч алба бол байхгүй. Энэ бол зүгээр хөнгөн санджа тоглоом гэж одоо үзэрэй гэж бодож байна. За өнөөдөр ингээд эхнийг сонгох юм мэрэг дээр бол ингээд гурван сонголттай байна. Та энэ гурван тоглоомоос сайн харж агаад сэтгэлчэн татагдж байгаа тоглоомоо сонгороо. Тэгээд туулаа луу өхөр. Мэдээж бичлэгээ зогсоож агаад тайван сонгож олно. За сонголттай байсан бол хамгийн ихний энэ туулаас эхлэе. За туулаг сонгосон хүний мэргэг эхлэе. За та энэ хоёр шилийг харж аваад ягаа энэ бол чернелийн хоёрыг сонгох хэрэгтэй бас. Тэгээд жишээ нь одоо хоёр хүний алийг сонгох мэдэхгүй байгаа тий. За энэ бат, энэ болт, энэ нара, энэ сара гэдэг ч юм уу тий. Ингээд шийдсний хадараа үзээрэй. За хамгийн ихний энэ ягаа нэг энэ ягаан өнийг сонголт те цаашд та хоёр хайр тул юу дурлал хийх хэрэг бүтэлтэй болох вэ? Дун ягааныг сонгох юм бол юу яхих юм бэ? Та хоёр бивэндээ харилцсан үгөө авата чи та одоо те хэр харилнаа цаатгийн чинь бас яг тийм хайр өгөн гэсэн те ер нь бол яг ингээ уга аватаа нэлээд тийм харилцсан би нэ. Гэрээ та хэр зэрэг харилна яг тийм хайр хүрчэрнэ. Хөшөөс тийм ер нь айгу нэг баг болж одоо яг тийм санаа нэгтэй те. Нэг баг юм шигтэй айгу тийм санаа нэгтэй бол те. Тойрын цаашдын хайр дурлал бол тэгж авах нэ. Хэрэг энэ яаг сонгох юм бол тийм та хэр хайрлнаа яг тийм хэмжээгээр цаад хүмүүс ч хайр ирнэ. Яг л нөгөө 50-50 гэдэг шиг 50-50 гэдэг шиг. Тийм болох нэ энэ хүнтэй. Ер нь бол ойлголцол бол маш сайн гэсэн үг. За чернелийн ягааныг сонгосон хүн хүнийг сонгох юм бол та хоёрын хайр дурлал хэр явах вэ? Кимбол за энэ алхар зэрэг та хоёр урд нь алж явах нилээн сайдаж муудалж гисэн бол тэр чинь бол нилээн дан ер нь цааштай бол намжаад ирнэ. Ер нь бол жоохон хэрэлдэж муудалцах чинь нилээн багасаад гэхдээ бол жоохон ер нь бол цааштай яах вэ гэсэн жоохон санаа зовлох чинь нилээн арилгахгүй цааш жоохон явах шинжтэй. Тэгээд таарын муудалцах болоо те гайгүй багсна намжна этгсэн мөртлөө цаашид яах вэ гэсэн жоохон санаа зовлт ч байсаар байх болоо гэж бат. За юу яганыг сонгосон үед те та хоёрын үгүй аваа те ихэр хайрлнаа тэр хайр буцаж ирнэ те та хоёрын харьцаа бол яг 50-50 гэхдээ айгүй тийм санаа нэг тийм мэдээгаа ёо юм хариу гарлаа. За ингээд луг сонгосон хүний мэргэ эхлэе. За та энэ хоёр шилдэе ягаа чинэлэг хоёрыг шийдэх хэрэгтэй аль хүн аль гэдгээ одоо жишээ нь энэ болт за энэ батыг сонгол болтыг сонгол сара нара гэдэг ч юм тий.
ингээд аль нь аль гэдгээ сонгоцоод үзээрэй. За та ягаа тэ хүнийг сонгосон тохиолдолд бол та хоёрын харьцаа хайрлуулж харьцаа хэрхэн цаашдаа явагдах вэ? Та хоёр бие биендээ нэлээ намайг хайрлахгүй байна, халамжлахгүй байна нийл дотоо хайрлаад байна гэдэг ч юм жоохон нэлээ тийм би энэ гомдол тааж магадгүй намайг нэг л хаагаар болчих гэдэг ч юм уу те. Яагаад гэсэн мэ гэх юм бол тойрын ер нь айл айл нилээ цаг зав муу та ямар нэг өөр юмд те нилээ завгүй болцоогоо тэгээд тойрын хайр дурлалд тавих анхаарал тавих цаг чинь нилээ хомстоод тэгээд ер нь би энэ жоохон би энэ жоохон гомдор тондорхад намайг хайрлахгүй нь те халамжлахгүй нь иймэрхүү бодолтой болж магадгүй хэрэг яг яг энэ хэвээр ингээд цаарс явах юм бол энэ хүнийг сонгол. Таарын хайр дурлалтай иймэрхүү болж магадгүй. За чирнэлийн нэг тай сонгос уу таарын хайр дурлалын харьцаа цаарт хэрхэн явагдах вэ? За энэ бол яах юм бэ? Анх таар юу учиржсэн байдал руугаа орно гэдэг ч юм уу. Эсвэл анх тэ анх учиржсэн тэр үеэ их дурсаж санах юм байна л да. Та хоёр бол одоо хүртэл нэг нам жоохон хай маргалддаг байсан. Сайдч муудч исэн ч гэсэн ер нь бол би эндээ сайн байна. Би энэ хүндээ л аягүй сайн байна гэдэг. Тэгж бодох бодол чинь нэмэгдэх юм байна. Тэг ер нь та хоёр анх учиржсэн үеийнхээ уя ол айгуу тийм санаж дурсаж хоорондоо тий ярьж тэрнээс улбалаад би ер нь эндэл сайн байна гэсэн иймэрхүү бодол чинь нилээ ихсээд ирэх юм байна. За ийм карт гарлаа. За луг сонгосон хүний мэрэг ингээд дууслаа. За нөхрийг сонгосон хүний мэрэгээ эхлэе. За эхлээд бол та хоёр хүний хэнийг сонгох гэсэн мэрэг аа тийм ээ тэгэхээр зэрэг та энэ хоёрыг бол шийдэх хэрэгтэй. За энэ бол болт энэ бол бат гэдэг ч юм эсвэл нараа сараа гэдэг ч юм те шийдчихээ тэгээд үзэрэй гэж бодчихно. За та энэ ягаан үнийг те сонгосон тохиолдолд та хоёрын хайр дурлалын харьцаа цаашаа хэрхэн явагдах вэ? Та энэ хүнийг сонгосон тохиолдолд бол та хоёр олд нэлийн харьцаачин бөглөрөөд ингээд цаашдаа ингээд цаашаа ингээд явахгүй дээ ингээд түлхээ түлхээд те явахгүй нэг тиймэрхүү зогсох байдалд орно гэсэн байна. Бөглөрөөд явж өгөхгүй те. Яагаад гэсэн мэ гэх юм бол хин хиндэ гэснэг бол сайн мэдгүй гэхдээ бол юу хит их нэгэндээ айгүйх юм тогсон те одоо найцсан одоо намайг юм ингэх ёстой гэх ёстой миний юм хийх гэж ёстой намайг ингэж юм чи ингэх ёстой гэдэг чинь бүх юма тэр хүндээ ингээд татхаад найдаад бүр ингээд тэгээд ерөөсө харьцаач ингээд цаашаа бүглөрөөд явж өгөхгүй болно гэсэн юм карт гарчээ. За энэ чирнэлийн яг нэг сонгосон тохиолдолд та хоёрын хайр дурлалын харьцаа цааш явах вэ? Гоё карт гарсан байна. Энэ бол таны хүлээж буй зүйл бол баяр бахтал гэсэн байна. Гэсэн юм карт. Тийм болохоор зэрэг та хоёрын бодол санаа те сэтгэл чинь үнэхээр нэгдээд бүр ингээд цаашдаа л альби асны найз охин, найз залуу эсвэл те бүр гэрлэх гэрэлж магадгүй. Эсвэл бүх ер нь ал харьцаач юм айгүй. Хий албан ясны болно. Та хоёрын сэтгэлч айгүй тийм нэгдээд маш баяр хөөртэй тийм сайхан ирээд өгтчихнаа гэсэн юм карт гарсан байна. За ингээд өнөөдрийн мэрэг ингээд нэлээд цомхон ингээд услаа. Миний бичлэгүүдийг дандаа үздэг хүмүүстээ бол маш их баярлж байдаг.
Ама шинээр удаж байгаа хүмүүс байл таалагдах юм бол миний YouTube шанилд бүртгүүлээрэй. Ама лайк дарж коммент бичиж байгаарай. Гэж хүсье. За, ингээд дараагийн бичлэг хүртэл баярлалаа.